За, катаканагийн 7 дугаар хичээл. За, 7 дугаар хичээл дээр эм-ийн нэгний үсгүүд болон эрийн нэгний үсгүүд байгаа. За, маагаас эхлээд уншъя. Ма, ми, му, ме, мо. Ма, ми, му, ме, мо. За, дараагийнх нь ра, ри, ру, ре, ро. Ра, ри, ру, ре, ро. За, ийм хоёр үсэг үзлээ. Одоо эднэрийг нийлүүлээд үг уншаад үзье. За, эхнийх нь сая үзсэн ма үсэг байна те. Ма, с, к. Маск буюу маск гэсэн үг байна. За, дараагийнх нь за ми үсэг байна те. Өнөөдөр үзсэн ми, р, к. Мирк буюу сүү гэсэн үг байна те. Milk гэдэг үг. Тэгээ илийг нь рүүгээр орлуулж байна те. Мирк. За. Дараагийнх нь мүү. За, уртаар дуудана. Би уртаар дуудана те. Movie. За, хи үсгэн дээр хоёр зураас нэмэхээр би гэж уншигддаг те. Тэгэхээр movie, movie гэж уншихгүй наах штэ. Биш те. За, тэгээ movie буюу кино гэсэн үг байна. За, дараагийнх нь мэ үсэг те. За, тэгээ уртаар дуудаад рүү, мэру буюу mail, шуудан mail гэсэн үг байна. За, дараагийнх нь хомоо үсэг байна те. Өдөрцөн. Тэгээд д рүү. За, т үсэг дээр хоёр зураас нэмэхээр д-гээр уншина те. Тэгээд модеру буюу модель гэсэн үг байна. За, дараагийнх нь ра, тэгээд жи о. Радио буюу радио гэсэн үг байна. За, дараагийнх нь ри жижиг цүү то ру. За, тэгээ ретро буюу литр гэсэн үг байна те. За, тэгээд ил үг байхгүй болохоор ригээр орлуулж бичих нэ. За, дараагийнх нь рүү уртаар дуудана. Тэгээд рүү гэж юм те. Тэгэхээр рүү буюу rule, дүрм журам гэсэн үг байна те. За, дараагийнх нь рэ уртаар дуудана. Сүү, рэс буюу race, уралдаан гэсэн үг байна те. За, дараагийнх нь ро к жижиг цүү то, рокетто. За, жижиг цүг уншихгүй те. Рокетто. За, rocket буюу пуужин гэсэн үг байна те. За, ингээд энэ хичээл маань дууслаа. Одоо удахгүй катакана үзээд дуусгах нэ. Тэгэхээр дараагийн хичээл рүү ороод катаканагаа үзэж дуусгаарай.